Зохиолч Төдвийн Гочоо. Аавын яриа түмний яриа номоос. Намб тогтун аавынхаа суудлыг хүртэл насан туршдаач мартахын л аргагүй юм да. 2015 оны 10 дугаар сарын 1, Улаанбаатар хот. Их завхан нутгаа дурсаж бичив. Нүүдэлх найрглал. Манайх нүүдэлч удамтай малч айл. Нүүхтэй яардаг эртэж айл. Нүүгэлдэх тал суунаглах хөндийгөө нүүдлээрээ туулдаг холч айл байсан. Алгийн ууланд хавар ирж айлын түрүүч нүүхтэй зэрэгцээд хавар өвлжөөнөөс малаа хөдөлгөж, хайнаг шарнуудаа тэргэндээ хөллөж, хуртай атнуудаа тэгнэн ачаалж, холын нүүдэлдээ шуудрахын цагт дараа өвлийг хүртэл би даанч удаан ирэхгүй дээ гэхээр өлөн тоосоороо далланхан үдэх өвлжөө эзгүйрээд гунигтайхан санагдана. Хүйтэнд нүмертэй хүрэн уулсаа хүн малгүй л эргэж харна. Өвлийн эхээр өвлжөөнд буухад өвсний толгой нь шаргалтан байсан. Өвлжин талхиулсан энгэр бэлийн өвс ургамал нь сэрсэн байлаа. Үүр дөнгөж хаяарах төдийд хээр хонсон сарны гэрэлд бууцаа манаргаж хонио туусаар буйраа орхиод би төрүүлв. Хээл нь хүндэрсэн бог малаа зөөлөн туухыг аав сануулад хорогдоо хээрийн эмээлийн бүүргэнд хурганы уут өлгөж өглөө. Ээж дуудаж өвөр сөхөөд ээзгүй ааруулхан хийж өгөнгөө эрт босч хонь туугаад эр хүндээ гэж урам өглөө. Ачаа хөдлөх нь аавын ажил. Адууга туух нь ахын үүрэг. Номхон халиунаа ээж унаад нохтоо дагуулсаар үхрээ туулаа. Эмээлт морьтой ээжигээ хараад эрэхгүй миний хайр эвлэнэ. Ингэж шогших нь ховор болохоор их л сонин зураглал байлаа. Ах шигэн том болоод адуу туувал аштай байх уу? Адуугаа хөөгөөд айлын гадуур агсан морьтой эскэрч явгасан. Хөл хөнгөн морь унаад хөндлөсөж дүүхэлзээд гоё байхсан. Шилбүүр биш уурга бариад шуугуулж явбал сайхан байхсан. Хонь туух нь тунч гунигтай. Хорогдоо хээр минь даанч хашин. Өөд тээхэн морь бариулаад авахаар өөрөө би чинь унаж чадахгүй. Өвлжин би хоёрхан мориол өвдгөө сайрттал давирч өвлжсэнсэн. Ардаг тарган сайхан морьдоо ахал дандаа унах юм да. Туглаа авсан хайнгийн үнээнүүд төрүүлж цуваад арилж өгөв. Тэжээлэн хідэн бүндгэр бярав. Тэдний араас гიშгэгч янзгүй. Ачаа жигдрээд хөдлөх үүрээр айлын түрүүч болсон байлаа. Саахалтын эгч цай барьсаар сандарсан янзтай тосч харагдлаа. Хонио туугаад холдож амжаагүй хоёрхан хамарч даваагүй байхад хонхон дуутай нүүдлийн ачаа хойноос намайг гүйцээд ирчхэв. Сайн байна хүү минь гэж аав намайг хөөргөж орхив. Сайн байх гээд би амхандаа аавын үгэнд хөөрхөн урамшив. Арганд сууж тэргэнд ачуулсан ахын дүү нойрмог дунхалсан. Ачаалж өгсөн саахалтын ах ачаатай хамт хэсэгхэн явснаа. Сайн нүүхийн ерөөл хайрлаад салж одохдоо яаран хатируулна. Маргааш үүрээр тэднийг ч ачаална. Манарсан тоостой малаараа ижилсэн. Манай ах очиж нүүлгэлцэх нь манай голын охины тогтсон ёсоо. Уужим хөндий нүүдлээр дүүрнэ. Урд хойноо орон нүүцгэнэ. Эн тэндгүй малын тоостой их нүүдлүүд цовон хөвөрнө. Нүүдлийн цуваа ойр ойрхон ч нүүдэлчдийг тосон цайгаан бариастай. Айлын гадуур гарахын үед арслан паанангууд ноход тойн үзэлцэнэ. Манай хоёр дийлж орхивол миний наран ганц гин. Айлын ноход тэднийг дийлбэл адилхан би ч түгшиж орхино. Дайралдсан бүх ноход тож тэд дайсан болж зодолдох нь үгүй бай. Эвлэрч найрамдан хөөцөлдөөд эрхэлж тоглох нь ч бас бий. Доноён хөндийн урт замыг доглон паанан давгүй туулна. Буурчийн газар гэрээ буулгаад буцаад ах намайг тосов. Хамгийн сүүлд шинэ буйрандаа хашин хээрээсээ би л буулаа. Маргааш нь өнжиж малаа амраагаад манайх цаашаа дахиад л нүүлээ. Хаваржаа хүртэл 3 нүүгээд хаврын нүүдэл хэсэг завсарлав. Харганы хөндийд аг нүдлээд хар тарлан цастай байлаа. Хаврын хаварт зорж хүрдэг шар чулуундаал манайх буулаа. Төлөөн бойжуулж хаваржиж аваад төгсгөлгүй нүүдэл дахиад л эхлэв. Цусландаа хүрэхээр бас л нүүлээ. 6 нүүгээд хангайдаа ирлээ. Хонио туусаар би л аанайхан хамгийн сүүлд хангайдаа гიშгэлээ. Нутгийн сайхан манай цуслан нуурын босго түмэн өнгөтэй. Өглөө эрт ойн захаар марлын сүрэг эдээшилж харагдана. Өдөр шөнөгүй усны шувууд манай хажууханд гангар гунгар. Хотонд шөнөөр боохоо эргэж хотож нохтыг эс амраана. Саахалтын айлаас буу тавьж сартай шөнийг цочоон сэрэнэ. Алсад шөнөөр адуу янзгааж адуу манагч чимээ өгнө. Нартай өдөр багчууд цуглаад нуурын усанд шумбаж тоглоно. Зөөлөн бороо олон хоногоор зүсрэн орхоороо төвөгтэй санагдана. Тэнгэр онгойж цэлмэх өглөөгүүр тэр аяараа мананд умбана. Уул хангайд цуурайгаа өргөөд уянгалаг дуугаар хөхөө донгодно. Наадмын өмнө морьдон үсэргээд настан бурлууд хурдаа шинжинэ. Наадмаар хурдны морь унах нь насандаа ч мартамгүй сайхан хэрэг. Аймгийн наадмаас манай голынхан айраг түрүү алдах нь үгүй. Өглөө эрт адуугаан хурааж өхөөрдөм унга уургалж бариад урт зэлээ унгаар дүүргэж унгаа татаж бяраа шалгана. Орой бүрийд хург ялгаад ойрын айлтай саах зөрүүлнэ. Хүм малын сэтгэл тэнийсэн хөвчин хангайдаа айлсан жаргаад хүн бүрийн сэтгэлийн мухарт хөнгөн гуниг аяндаа хурж усны шувууд өмнийг зорж уулсын тэргүүнд хярав унаад бугын урамдлага сонсдох намраар буцаад л манайхан говь руугаан нүүдэгсэн. Сармын хангайдаа хоргодон байвч цагийн аясыг дагахаас яах вэ? Өвлийн хатууд хангайн амьтад тургаараа нутагтаа ондоороосай. Өмнийг зорьсон нүүдлийн шувууд сүргээрээ нуурандаа мэндэл ирээсэй. Хаврын нүүдэл зүтгүүхэн ч гэлээ. Аглаг хангайдаа зундаа жаргалтай. Намрын нүүдэл сунгуухан ч гэлээ. Алгийн ууландаа өвөлдөө өнтэй. Өдгөөж гэсэн манай голынхан өгсөж уруудан нүүсэн хэвээр. Өтгөн их мал сүргэн өгсүүлж уруудуулж туусан хэвээрээ. Манайхан нүүдэлч удамтай малч айлууд, нүүхтэй яардаг эртэж айлууд, нүүгэлдэх тал суунаглах хөндийгөө нүүдлээрээ туулдаг холч айлуудаа. Зохиолч Яруу найрагч Төдвийн Гочоо. 2012 оны 4-р сар. Уншсан Эрхэн Баярын Бат Дорж. 2025 оны 3-р сар.